Арим төргийн хүмүүстэй ам нээвэл зочны ярилцлага хэлж байна. Энэ удаад бид хууль зүйн сайд асан Тэмүүчинтэй уулзж ярилцж байна. Бидний урилга хүлээж авч студид ирсэн танд баярлалаа. Ариминд. Тэгэхээр сүүлийн үед ер нь та бас яг юу хийж гэн уус төрөс нэлээд зайга бариад чимээгүй болчлоо. Тэгэхээр ер нь бас яг энэ хууль эрхцэн орчны сайжруулах одоо процесс үргэлжлэж байгаа. Энэ үед бас хуульчдын дуу хоолой нэлээд хэрэгтэй байна. Тэгэхээр та яагаад таг чимээгүй болчихо? Уу чимээгүй биш байгаал та. Ажилла хийдгээр хийгээл. За. Ер нь бол нэг уус төр дорсон юм бол буцаад баг гарахгүй шүү дээ. Аа. Тэгм учраас уус төр үйл явцал явж илэн. За. А нөгөө төр би өөрөө шинжилгээнд дойр суулгаан дойр учраас тэр хийдэг ажлуудаа хийгээл явчих. Тэгэхээр одоо үндсэн хуулийн өөрчлөлтийг одоо дагаж хэрэгжүүлэхин тулд бусад салбар хуулиудаа өөрчлөлт эхэллээ тийм үү. Тэгэхээр энэ хаврын чуулга нар ч гэсэн нэлээд олон том хуулиуд бас өөрчлөгдөх хандлагатай байна. Тэр дундаа одоо ерөнхийлөгчийн тухай хуулийг өөрчлөхдөө нөгөө ерөнхийлөгчийн эрх мэдлийг тодорхой хүрээнд хязгаарласан үндсэн хуулийн өөрчлөлтийн дагуу зохицуулах гэдэг нь гэж харж байна л да. Тэгэхээр энэ дээр ерөн зүгээр юг анхаарах шаардлагатай гэж таарч байна. Анх 92-нд үндсэн батлагдаад тэгэл 96-аас 2000 онд улс төрийн нэлийн зөрчилдөд үйл явцад олон болоод тэгээ н ерөнхийлөгчийн институц чи одоо ямар байх хэвтэй юм яах хэвтэй гэдэг яриа өгүүлэл альж нам дээр гараад тэгэд 2000 оны нэмэлт өөрчлөлтийг орсон. Тэрнээс хойш дахиад явсан. Тэгээ явж байхад дахиад байнг энэ үйл явц чи харагддаг. Ерөнхийлөгчид хамгийн одоо ойрхон авч болох эрх мэдлүүд нь юу байсан гэхээр за шүүх прокурор тэг үндсэн хуулиараа олгогдсон эрх мэдэл байсан. Тэгээд энэ дээр нэмээд одоо мөрдөж тагнадаг, чагнадаг тэр байгууллагуудад оролцоотой болох тухай тийм сонирхол маш хүчтэй байсан. Тэгэл хамгийн ихний маргаа Эрдэнтеэс үүдэл талцал хуваагдл болсон. Тэгээд нэг улс төр чи аим нас тий бас үргэцсэн гэл. Тэгэл ингээ харахаар энэ нэг ерөнхийлөгч ерөнхий сайд улсын их хурал гэдэг нэг ийм гурван бүтэц өөр хоорондоо ингэж байнгын зөрчилддөг, хуваагддаг, хаана ирэх мэдэл нь одоо хил хязгаар нь байгаа нь хэн юу хийх нь гэж ойлгохтой байх хүртлээ гэж бужигн сар бол өнөөдөр хүрсэлд. Яг хариуцлага хүлээхээр ерөнхий сайд руу заачаад ажил хийх болохоор би хийн, мөнгө надад байх хэрэгтэй, ирэх мэдэл надад байх хэрэгтэй. Энэ миний салбарын ажил гэд сүулдэ яам агентлуудыг хаагуу яарна гэж хувааж авах хүртлээ одоо төвчгэнлээ шүү дээ. Тэгээ тэрний үр дүнд одоо сургамж авсан, сургамжн дээр суулаад 19 онд за ер нь бол хүчтэй ерхий сайдтай парламентын сайн хяналттай зөвшлийг хангадаг нөгөө үндсэн хуулийн анхны утга ив ихчээгч гэдэг энэ агуулгаараа ерөнхийлөгчтэй гэдэг ийм концепц руу явах зүй юм байна гэдэг л судалгааны үр дүнгээр энэ шинтгэлийн үйл явцуд хийгдэх гэж оролдлоо шүү дээ. Үндсэн хуулийн заасан эрх мэдэл дээр нь нэмээд бас 50 гаруй хуулиар ингээ эрх мэдэл нэмсэн учраас ерөнхийлөгч нь баг одоо юу гэдэг ерөнхий сайдын төвшөнд ажиллах ийм нөхцөл үүссэн гэж яриад байдаг тийм үү. Одоо энэ тэгэхээр 50 гаруй хуулиар нэмэгдсэн эрхүүдийн буцаагаад хасах уу? Үндсэн хуулиас бусад одоо эрхийг эдлэхийг хориглоно гэсэн юм залт үндсэн хуулинд оруулах гэсэн чинь. Ганц ерөнхийлөгч биш. Яг энэ эрх мэдлийн булаацлалдж байгаа тачаан үндсэндээ нэг дөрвөн субъект байгаа байхгүй юу? Тэгээ тэрний нэг нь яа харахгүй ерөнхийлөгчд байгаа эрх мэдлүүдийг ингээ харахаар үндсэн хуулийн дээр маш тодорхой эрх мэдэл байж байгаа. А гэтэл тэр эрх мэдлээс гадуур эрх мэдлийг эрдэнэ хуулиудаар ингээд одоо ялсан ерөнхийлөгч болгоны намынхан өөрийн талын ерөнхийлөгчтэй тал засах байдлаар хадган дээр эрх мэдлэн гэж бэлгэлж өгсөөр байгаад нэг мэдсэн чинь тэр хүн нь хариуцлагын нөлөө хүлээхгүй хизээч засгийн газрын эсвэл гүйцэтгэх эрх мэдлийн гаргасан алдаан дээр энэ бол миний алдаа байсан байна. Миний томилсон үн, миний хэлсэн үг, миний явуулсан бодлоос юм алдаа гарлаа гэж хизээч хэлэхгүй. Алдаа гарвал тийшээ заачна. А гэхдээ ажил хийх гэхээр уучлаарай наач минийх би төмөр зам барьж гэдэг юм те. Би мал аж ахуй, хөдөө аж ахуй чинь мэднэ. Би наад уулахын том төслүүд чинь шийднэ. Оюунлагын асуудал чинь минийх шүү ч гэдэг юм уу. Ийм байдлаар сүлдэд одоо би санаж байна. Автоийн засгийн газрын үед засгийн газрын хуралдаан, үндэсний аюулгүй байдлын хуралдаан, зөвлөлийн хуралдаан гэдээ хоёр хурал. Хуралдаа хамгийн их том мөнгөтэй төсөл шийдвэрүүдийг гаргахын тулд булаацалтдаг болоод. Тэгээ хин хүчтэйгээ үүсгэхийн тулд АТГ гэж гэдэг юм хуулийн байгууллага орж ирж те. Занл хийдэг. Тэгээ зөрчилдөг болж хорьж ирсэн шүү дээ. Тэгэхээр нөгөө ядаж үнцөөлд өгөөгүй бусад хуулиар олгох зэрэг хэвлэх таньяал гэдэг зарчим ажиллаад сая үнцөлийн 19 оны үнцөлийн нэмэлт өөрчлөлтөөр ерөнхийлөгчийн бүр эрх гэсэн бүлэг байгаа зэр залтан дотор дурдгдсан одоо чиг үүргийг хэрэгжүүлэхэд зориулагдсан эрх мэдлүүдийг ерөнхийлөгч эрдэнэ хуулиараа өгж болно. Түүнээс гадна л өгөхгүй шүү гэдэг тийм зарчим хулжлагдсан. Одоо бол ерөнхийлөгч хаал дайраа та. Ганц ерөнхийлөгч биш. Улсын хурлын дарга мөн адил.
ер нь бол манайх шиг үндэсний аюулгүй байдлын зөвлөлтөд хувь парламентын спикерг оролцсон ус байхгүй штэ. Үзэ. Тий. Үндэсний хуулиар парламентын спикер тийм эрхчиг үүр ерөөс өгөөгүй. Тийм үү? Тий. Тийм учраас яг бол би ингэж ойлгоод байна штэ. Парламентын засаглалтай улс гэж байгаа учраас үндэсний аюулгүй байдлын зөвлөлд улсын хурлын дарга харин ч орох ёстой биш үү? Болохгүй. За. Үндэсний аюулгүй байдлын зөвлөл гэдэг чинь гүйцэтгэх эрх мэдлийн энэ чиглэлийн байгууллагуудыг уйлдаа хангах зориулагдсан төрөн шуургаа ажиллахтанд зориулагдсан бүтэц болохоос биш. Ард түмнээ сонгогдоод мандат аваад ирж байгаа улсын хурлын гишүүдэд та нар ингэж ажиллаж зөвлөмж өгдөг тийм байгууллага статус байхгүй. Улсын хурлын дарга ерөнхийлөгч, ерөнхий сайд гэсэн гурван хүн гурвуулахны сууж байгаа шийдчихлээ. Өөр өөр хүндлэнгийн хүн үг хэлэх хэрэг байхгүй гэж асуулт улс орнуудад бол аюулгүй байдлын зөвлөлөгч чинь гүйцэтгэх эрх мэдлийн аюулгүй байдал дээр шуурхай ажиллахад зориулагдсан чиглэлийг хэрэгжүүлэхэд зориулсан бүтц байхгүй. Тийм учраас манад ягаад ч юм энийг ерөнхийлөгчээр толгойлуулна гэж хэлсэн болохоос биш. Энд батлан хамгаалах, дотоод хэрэг, хууль зүй, сангийн яамж гэдэг юм уу? Ийм байгуул одоо ердөө үед ажилдаг чиглэлийг хэрэгжүүлж байгаа одоо байгуулга яамтуудаас илүү арай нэг тусгаалсан. Тэгээд цагдаа тагнуулууд нэмэгдээд энэ байгуулгууд нь одоо үндсэн аюулгүй байдлаа холбоотой нөхцөл байдал үүсгэж төрөн шуурга зохион байгуулалт нар түүний сурсан сэргийл ажиллах төлөвлөлтөй гаргаад зохион байгуулалт хийдэг бүтэц واخхой. А энийг парламентын эрх мэдэл одоо үндсэн хуулиар эрх мэдэл хуваарьсан хуультын толгой дээр гаргаад парламенттаа зөвлөгөө өгдөг тий засгийн газраа шийдэх сүлэргүй бүр шүүхээ авчиж шүүдэг байгуулга болгоно гэдэг бол үндсэн хууль байхгүй ч үгүй. Үндсэн хуулиар ийм эрх мэдлийг зөвшөөрөөгүй. Ерөнхийлөгч чинь бүрэн эрх дээр байгаа үндсэн хуулиас хуулиар олгодоггүй чиглэлүүдийг татхал зөв 100% зөв. Яг энтэй адилхан улсын хурлын дарга гэдэг тэр албан тушаал дээр бас олгодоггүй эрх мэдлүүдийг татах ёстой шүү. Ийм ажлыг хийхгүй бол над ерөнхий сайд чинь өөрийнхөө бүрэн эрхийг хэрэгжүүлэхэд төвөгтэй болчихлоо. Одоо сая шүүхэнд хууль хийх гэсэн гээд хүмүүс шүмжлэлд эхэлж байгаа ч яг шүмжлэлд эхэлсэн бай гэхээр байж байгаарэ энэ чинь өөрөө нэг хүний одоо харьманаас шүүхийг авч байгаа мөртлөө нэг намын хармаар хийгээд байгаа юм биш үстэй гэж боломжилж хэлж штэ. За. Энэ парламентын спикер гэдэг хүн чинь парламентын засаглалд нэг намын улс төрийн лидер байж болдгоо юм аа. Парламентын спикер ч мөр намаас түлгэлцдэг юм байна штэ. Нам бус гэж өөрийгөө зарлж яаж тэр олон парламент улс нам бүрдэж байгаа парламентыг зогстой ажилуулдаг юм байна. Тэгснээс биш би дараагийн ерөнхий сайд бол би намын дарга тийм учраас би энэ улсын хурлын дарга байна. Манай одоо ардсанамч ийм алдаа гаргасан, ардынамч ийм алдаа гаргасан. Намын дарга улсын хурлын дарга болгож хувиргасан байхгүй юу? Тэгсэн шүү дээ. Яг эсрэгээр нөгөө парламентын засаглал нь ерөнхий сайд байх ёстой намын дарга нь их хурлын дарга болгож хувиргасан шүү дээ. Ерөнхий сайд тухайн ясны намын дарга байхыг бол парламентын засаглал бүхий улс орнуудад зөвшөөрч байна. Харин парламентын спикер буюу улсын хурлын даргаыг аль нэг намын хүчтэй лидер байхыг зөвшөөрөхгүй байна. Дундын хүн байлгаж байгаад нам бусаар энэ хурлыг үдирдэгдэг зарчим тавьж байгаа байхгүй. Гэтэл биднес ингээд яг засагт байдаг, засгийн газарт байдаг, гүйцэтгэх эрх мэдэл дээр байдаг шалгуурыг ийшээ авчир тавьснасаа болоод юу болж хуурсан гэхээр гурван ерөнхий сайд талцсан. Ерөнхийлөгч гэдэг ерөнхий сайдтай, ерөнхий сайд гэдэг ерөнхий сайдтай, улсын хурлын дарга гэдэг ерөнхий сайд. Одоо яхаа тийм үндсэн хуулийн өөрчлөлтөөр тийм гэхдээ яхаа үндсэн хуулийн өөрчлөлтөөр энэ бүх одоо завхарлыг чинь арилгаад л одоо энэ юу гэдгийг хариуцлага эрх мэдлийн энэ давхардлыг нь арилгаад тодорхой бас хязгаарлалтад зохицуулалтад эрх үүргийн одоо цаг ялгааг нь арилгасан гэж ойлгоод байгаа шүү. Арилгах гэж оролдсон. Аа. Үндсэн хууль дээр бол ингээд 19 онд энэ үндсэн хуулийг батлахтаа яг ийм хүсэл зоригтойгоор батлсан нь нэг. Ер нь бол би тэгж ойлгосон юм. За хоёрт нь энэ үзэл санааг судлаачд нь ч тэр ингээ доорос нь маш нарийн бэлдэж би тэр өөрөө судалгааны баг дотор нь хүртлээлээ шүү дээ. Тэгэхээр одоо бол энэ шүүхийн хуйлаар чинь өөрчлөлт оруулаад одоо ерөнхийлөгчгээд ганц хүн мэддэг байсан бол их хурл гэд мэддэг болоод тэгэхээр энэ харьцангуй бас нэг хүн мэддгээс олон хүн мэддэг байвал илүү бас зөв тал руугаа явна гэсэн юм горилог хүлээлт байгаа гэж харагдаж шүү дээ. Их хурлын дараагийн эрх мэдлүүдийг тасдаж одоо спикер байдлаар нь би болохгүй бол их хурлын дарга гэдэг хүний л эрх мэдэл болчих өрнө. Өмнө нь яг тийм байсан. Одоо аудитын дараагийн томилоход улсын хурл өөрөө мэдээд байгаа юм байхгүй шүү дээ. Яг үндсдээ тухайн үед их хурлын дарга нь тийм байна. Би энэ хүнийг болгоё гэж зохион байгуулалтыг л босгочтой байсан байхгүй. Гэхдээ их хурлын дарга бол дангаараа шийдвэр гаргахгүй шүү дээ. Тэр их хурл олонх гишүүдийн одоо саналаар шийдвэр гарж байгаа учраас ганц дан даргаийнх нь эрх мэдлийг тусна авч ярих боломжгүй биш үү? Нэр оруулдаг энэ төргээд тэр чинь эрх мэдэл аваад байхгүй юу? За. Ардчилсан парламентын соёл манад төлөвшөхгүй бол их хурлын дарга гэдэг ардын депутатуудын хурлын дарга шиг эрх мэдлтэй нөхөр
суучаад байна. Бид бас ерөнхийлөгчдөр ач холбогдол өгж байгаатай адилхан энэ дээр бас ач холбогдол өгөх ёстой. Энэ дээр ач холбогдол өгж байгаатай адилхан дахиад нийслэлийн засаг дарга, эрдэнтийн засаг дарга руу ач холбогдол өгөх хэрэгтэй. Яагаад засгийн газраас том толгойтой засаг даргауд гарч ирээд байна? Харин тий. Тэ? Яагаад ядчлын цар тахалтай холбоотой шийдвэр дээр л одоо альнийх нь шийдвэрийг дагахаа мэдэхгүй л болж хувраад байна шүү дээ. Тий. Тэгэхээр энэ өөрөө Монгол улс ер нь унитаар тий. Улс мөн үү? Нэгдүүл улс мөн үү? Эсвэл тий холбооны улс болж хувраад байна уу? Одоо яг энэ асуудлаараа бид нэс энэ саяны үнцгүй үйлэр зэгслэх гэж оролцсон. Харамсалтай нь бүрэн зөрүн зэгслэгдэж чадахгүй байна. Өцөгдөр босон үйл явдлын тэрэг харахгүй да. Ерөнхий сайдын шүүгчийг оролж эхэлж байна шүү дээ. Тэгээ шүүхэн эрх мэдлийг одоо төлөөлүүлж эхэлж байна. А ийм зүйлийг өөгшүүлэх гэж үндсэн үйл нэмэлт өөрчлөлт орсон бол энэ авилтай. Та яагаад ерөөсөө шүүхч ажлыг одоо хийгээд ийн гэж харж байгаа юм? Яг зөвхөн тэнд эрдэнэ шүүлт байгаа гэдэг нотлох баримт одоо ерөөсөөд ирсэн учраас тэр дагуу ерөөсөөд бас засан газар анхаарлаа хандуулад эрдэнэ шүүлтийг тассан зогсоох чиглэлээр газар дээр нь одоо хяналт тавьж ажиллаж байгаа гэж би харсан шүү дээ. Миний ойлгосноор одоогоос 3-4 жилийн өмнө талба дээр энэ хүмүүс жагсаал цуглаан хийхдээ яг энэ сэдвэр ярьсан. Тийм ха. Тэгээ бичлэг үзүүлсэн. Улсын хурлын гишүүд тэр бичлэгийг үзээд ойлж хайлсан. Тийм ха. Тийм. Ярс мартаагүй байна. Гэтэл яагаад дахиад түүнээс хойш 4 жил өнгөрч байгаад энэ асуудлууд шийдэгдэхгүй байна? Хоол тогтоох эрх мэдэл хангалаа. Тэгээ чихурал. Их хурал байна. Хоол тогтоогчд ягд ажиллаа хийхгүй. Ажиллаа хийгээгүйхээ үр дагаврт гарч байгаа. Тэр үр дагавраар очиод шоудад байна. Шүүх засаглал тэр хоол тогтоосон эрх мэдлийн дагуу ажиллахгүй бас ингэ завхруулаад байгаа учраас арахгүй эрхэнд л одоо гүйсэх засаг болчихсон гэж харагдаж байна. Өгөлдөө. За. Хүн сургам заагаад сурамжийнхаа ард хийх ажлыг хийж сурах хэрэгтэй. За. 2003 онд зориг агсны 8 насны хүнөөсөн хэрэг гараад 5 жил болсны дараа шүү дээ. Францаас инфат гэдэг хүнийг хууль бусаар хулгайлж авчираад Монгол улсад ирүүдэн шүүжгаад 8 насны бүрлэгсэн. Ийм үйл явдал болсон. Тэгээд тэр үед бас бөө хэрүүл болсон. Хэрүүл бол болсон шүү. Аа тэгээд тэндээс би чинь ямар сургамж авсан бэ гэхээр Монгол улсад ийм адал балмад эрүү шүүлтээр хүний амьнасыг сүйтгэж яхад үлдсэн хүмүүс нь яагаад эрүүгийн хариуцлага хүлээхгүй байгаа юм бол гэж тэр үед би их сургуулийн багш судлаач байлаа л да. Ийм зэрлэг балмад эрүү шүүлт боллоо гэдэг юм яригдсан боловч шүүхийн систем ажиллаагүй. Яагаад ажиллаагүй гэхлээр ажиллаагүй гэхээр 2002 оны нөгөө Нямдаржин гэдэг алдарт эрүүгийн хуулиар эрүү шүүлт тулах гэдэг гэмт хэргийн субъект нь 2 хүн юм байна. Хэрэг бүртгэгч мөрдөн байцгч. Энэ дотор тагнуулын ажилтан байхгүй, энэ дотор прокурор байхгүй, энэ дотор шүүгч байхгүй, энэ дотор хууль зүйн сайд байхгүй. Энд цагдаагийн эрүүгийн төлөөлөгч байхгүй. Тийм байх. Хэрэг бүртгэгч мөрдөн байцгч гэдэг хоёр хүн. Пап үнэхээр аимшиг зэрлэг болттой зэрлэг үйл явдал болжээ. Ягагт бол тэрийг монголчууд дүгнээгүй бас нүүби хүний эрхийн шинжээч хүртэл ирж ясан дүгнэлсэн байхгүй. Энэ ихэр наа чин одоо хорих газар одоо эрүүдэн шүүх юм болов энэ чин хэрэг бишээ гэж үзэх гээд байна шээ. Тэгээд энэ энд шүгэж өдөр гүйцэтгэх албаны албаагч байх. Тэгээд хэлэх гээд байна шээ. Тэгээд энэ үйл явдал болжээ. Энэ үйл явдлыг гэмтэргийн хүмүүс нь бол хэрэг бүртгэж мөрдөн байцгачд энэ хоёрт багтахгүй байгаа учраас энэ гэмтэр биш байна гэд хатсан. Тийм байна. Тийм. Ийм сургамж аваад энийг өөрчлөхийн тулд 2015 онд зүтгсээр байгаад эрүүг үйлнийг өөрчлөлт орсон. Эрүүл шуулт таны үед байгаа. Эрүүл шуулт тулгах гэмт хэргийн субъект бол төрийн албаагч. Уул нь анх бичсэн өгүүлбэр нь бол нийтийн албан тушаалтан байна гэдэг үг бичсэн. За. За нийтийн гэдэг үгэнд ардын намах маш их дургу учраас наадхаа өөрчлөө төрийн гэдгээр солио гэсээр аваад төрийн болгосон. За. Яг энтэй адилхан. 2014 онд намын хөлзөн сайд байхад 14 оны хаврда газрын тасны хэрэгжүүлэх газрын дарга нэг хүн иргэн Монгол иргэн цагдаа орох төв бас барчлаа. Тэгсэн. Тэ. Тэгээд мэдээжэр би салбар нь хариуцж байгаа хүн. Энэ юу болчихоо? Шүүх шийдвэр гүйцэтгэх удирдлагыг тэгэд ядамдарч хорндоо байсан. Дуудаад. За энэ юу болсон бэ? Яаж вэ? Яхаара
төрийн хамгаалтанд байгаа байгууллага таны хариуцж байгаа байшин дотор ингээд хүн насорч байгаа. Энэ хүн даралт ихтэй байсан бол имлэг гэдэг тэр цохиулчлагыг нь үзүүлж болдгоо юм уу? Яа юу болсон юм гэдгсэн. Бид мэдэхгүй шүү дээ. Яг мэддэг юм. Манай шүүгэн шийдвэр гүйцэтгэл 461 буюу тэр дасан зэргийлэх арамжаа авч байгаа объект дотор ч цагдаа тагнуул АТГ их мэтлэн байгууллагуудын гүйцэтгэх ажил битүү явж байгаа. Тэдний зөвшөөрөлгүйгээр биднээс үйл ажиллагаа явуулах нь биднээсээ албан тушаалын хэрэг татаад арилжаатай тэмцэх газар ингээ аваа авчнаа. Янз бүрийн болдгоо. Тийм учраас тэд бол зөвшөөрөхгүй болохоор бид хөдлөж чаддгүй маа. Уул нь 2-3 хоногийн өмнөөс даралттай холбоотой асуудал яригдсан. Энэ бол болохгүй юм байна. Яг болохгүй юм байх лэр цагдан хорих төвд гүйцэтгэх ажлын нэрийн дор эрүүл шүүлт яваад байна. Яг ийм үндслээр 2009, 10, 12 оных байсан шиг санаж байна. Хүний эрхийн үндэсний комиссийн дүгнэлтүүдэд байгаа. Энийг бид шийдэхгүй бол болохгүй юм байна. Ингээ хүн өөхөд тахад ингээ суучиж болохгүй гэд. Цагдан хорих төвд байгаа гүйцэтгэх ажлыг бүгдийг зогсоо. Аппарат техник хэрэгслийн гарга, тэр албан байгууллагуудын хүмүүс байгуул тэдний бүгдийг гаргаа. Ягдгүй тэр байгууллагууд наад хариуцлагаж хүлээхгүй. Наад хариуцлагач нь хэн хүлээх вэ? Та толгоогоор хүлэн, салбар удирдж байгаа би толгоогоор хүлэнэ. Тийм учраас шийдвэрийг гаргаад цагдаа орох төвд гүйцэтгэх ажил явуулахгүй гэдэг одоо зарчим тогтоочлоо. 2-3 оны дараа тухайн үеийн ерөнхийлөгч дуудаад чи гинтэрэгтний талд байна уу? Энэ гинтэрэгтээ тэнцэж байгаа хүмүүсийн талд байна уу гэдэг асуултыг над дээр тавьж ил. Тэгээ би хэлсэн. Уучлаарай. Дэлхийн нийтээр энийг эрүүл шүүлт гэж үзэж байхад бид энийг гинтэрэгтээ тэнцдэг, гинтэрэг илрүүлдэг арга гэж социализмынхаа үгдээс харж болохгүй ээ. Энийг өөрчилнө. Хууль зүйн сайдын шийдвэр хангалттай биш байгаа бол энийг эрүүгийн хэргийн шийдвэрт ажиллах хуулинд бүр хуулийн зүйлд заалт болгож бичих ёстой. Тэгж хэлээд 16 оны хавар бүр маш их зөрчил тэмцэл ёо боо юм болсон тэнд. Тэгээд 16 оны хавар эрүүгийн хэргийн шийдвэрт ажиллах хуулийн шинжсэн найруулга дотор энийг бичсэн юм. Яг эцсийн хилцүүлэг болоод алх тогшиж хахад өвлөө тухайн үеийн тагнуулын дарга, АТГ-ийн дарга, цагдаагийн дарга 3 хүний гар үсгтээ мэдгэл ирж бүр сайхан билег тэр хуулийг бүр татаж авах хэмжээний шахалт арданд орч ирсэн. Гэхдээ таны эсрэг нөгөө нэг хүчний байгууллагуудын дарга нар чинь бүр эсэргүүцэд тэр бол дэгжсэн биш юм байна. Тэр чинь багхгүй юу? Тэгээд 16-нд ямар ч байсан батлсан. За тэгээд тэрэнд чинь одоо хорих байгууллагад одоо эрдэнэ шүүлтийг явуулж болно гэсэн юм уу? Явах болохгүй юм уу? Өөрөөр хэлбэл цагдан хорих төвд эрүүгийн одоо гинт хэрэг илрүүлэх зорилготой гүйцэтгэх ажил явуулж болохгүй гэдэг тийм зүйл залт. Одоо тийм хууль чинь хүчин төгөлдөр байгаа үсттэй. Байхгүй. Тэгсэн чинь 16 онд дахиад би одоо хэлнэ шүү дээ. 16 онд Ардын нам 65 судалтай болонгуудаа хамгийн түрүүнд тэр хуулийг хүчингү болгосон. Одоо тэгээд хорих ангид эрүүдэн шүүлт явуулж болохоор болцсон юм аа шүү. Одоо хорих ангид одоо ч гэсэн гүйцэтгэх ажил нэрийн доор эрүүл шүүлт явагдана. За. Өөртөө хууль тогтоогч байгаа. Шийдвэр гаргахчийн хувьд хийх ёстой ажлаа хийхгүй, харин хийсэн зүйлүүдийг нурааж, зогсоож, тэгчээд дараа нь угаасаа тэр болох хуулийн чинь үр давраар гарч ирж байгаа энэ зүйлүүд дээрээ шууд тухал зөв үү, буруу юу гэж тэр өнцгөөс нь ярьж байгаа. 4-5 жилийн өмнө тэр гаргасан хууль нь ийм үр дагаврт хүргэн гэж тооцоогүй байж магадгүй. Тэгэд одоо тэр алдаагаа хэнтгэн ухаарад. За бид дахиад хүний эрхийг хамгаалах гэж явж байгаа зөв биш үү? Асуулт багхгүй. Хүний эрхийг ингэж хамгаалдаг юм аа. За. Хүний эрхийг очоод, ширээний ард очоод нөгөө хүнийхээ эрхийг доромжилж байгаад, тий? Өө сүлдээ ингэ ярьсан өгүүлсэн өгүүлбэр дотор бол бүр хувь хүний нууц хүртэл яригчлаа шүү дээ. Хүний эрхийг ингэж хамгаалдаг юм. Хэрэв үнэхээр хамгаалах гэж байгаа бол 14 онд миний гаргасан шийдвэр одоо ч хүчин төгөл төр байгаа. Түүнээс хойш 3 хууль зүйн сайд дамнала. Нэг нь ч хэрэгжүүлсэнгүй. За ямар хувь? Нөгөө цагдаа орох төвд гүйцэтгэх ажил явуулахыг хоригдсан сайдын гаргасан шийдвэр. Хуулийг нь бол өчнгөө болгоцсон. А сайдын гаргасан шийдвэр нь байж байна. Тэгвэл яагаад энийг хэрэгжүүлэхгүй байгаа юм бэ? Тэгэхээр хууль тогтоогч ерөнхий сайд тийшээ гүйчиж прокурорын ажлыг, шүүгчийн ажлыг болооч хийх биш. Энд ерөнхий сайдынхаа хууль тогтоогчийн ажлыг хийж тэр асуултыг шийдэх ёстой байхгүй юу? За таныхаар бол ямар ч гэсэн чимгээг одоо хоригдох газар очиж одоо тэр хүнийг одоо хамгаалах гэхээс илүү эхлээд хуулиа засаа гэж тайлх гэдэг юм уу? Хуулиа засах ёстой шүү дээ. Нэг. Хуулиа засахаас гадна шүүхэн шийдвэр гүйцэтгэх байгууллагч хэний харьяаны байгууллага? Ерөнхий сайдын. Ерөнхий сайдын харьяаны байгууллага дотор тэр ажиллагаач явагдаад байгаа юм байна үү? Тийм байна. Тэгэхээр ерөнхий сайд өөрөө чиглэлээ өгсөн юм байна. Чиглэлээ өгөөч. Даалгавраа өгөөч.
тэгжээ тэр завхарс юм чи алга болно шүү дээ. Тэгэхээр хорих газар эрүүдэн шүүлт явуулж болно гэдэг хуулиа яаралтай засах шаардлага байгаа юм бэ гэж их хэрэгчд одоо л ухаарч байгаа. А тэгвэл танаас би та хууль зүйн сайд байсан хүний хувьд таны үуч гэсэн энэ зөргөн хэргийн илрүүлтийн асуудал анхаарал татчихсан баг тийм үү? Тэгэхээр яг одоо чимгээс содон дарчаа нар энэ одоо тэдрийг одоо зөргийг алсан гэдгийг нотлох баримт олдохгүй тохиолдолд өнөөдөр энэ хоёрыг одоо ялсан зөв үү буруу юу? Та юу гэж харж байна? Хавц зэргүүдийг уншаах одоо ч хаалттай шүү дээ. Тийм. Мөрдөн шалгалт болон шүүхийн шийдвэрүүд байна. За энэ нь яг юу нь үнэн юу нь хутлаа гэдэг олон нийт ерөөсөө мэдэхгүй байна. Ягд бол хаалттай. Нууц давсан учраас. А зорилттойгоор зарим нэг улс төрчид тэр хаалттай том мэдээллийн дундаас өөртөө хэрэгтэйг нь ил болгоо, бусдыг нь нуугаад байна. А ил болгож байгаа мэдээллээр өөртөө яаж гэнэ үү? Одоо олон нийтэд төөрөлд үүсгэдэг юм уу? Эсвэл асуудлыг өмнөө нь хилээд байгаа юм уу? Эсвэл бүр төсөөр зүйлийг те том болгож яриад байгаа мэддэхгүй яриад байна. Илүүд өрчинж байхдаа яг тэглээ. А нөгөө талд нь ч бас яг ингэж байна. Ялангуяа сайд байхад ч гэсэн мэдээлэл нууц байсан уу? А намайг сайд байхад ч гэсэн нууц байсан. Гэхдээ энэ хэрэг илрээг байсан. Тий. А чимгээ содон дарчаа нарыг бол сэжиглэг байсан. Сэжиглээгүй байсан баг. Мэдгүй байна. Яг л процесс 14 15 онд явагдсан. Би ч 12-аас 14 он хүртэл холжин сайд байлаа шүү дээ. Нэгдүгээрт үйл явдал босны дараах мөрдөн шалах үйл ажиллагаа их том төсөөлөл төөрөлд орсон байсан. Яг том төсөөлөл төөрөлд орсон байсан гэхээр нотлох баримт юу өгүүлж гэн, үйл явдал яач вэ, сэжиг тамаг хаашаа байна гэж яг хэрэг илрүүлдэг зүгээр энгийн стандарт аргаас илүүтэйгээр энэ улс төрчийг алсан их том захиалгатай байх хэвээр. Захиалагч нь хэн байх вэ? Энэ хинт ашигтай байсан гэд нөгөө илүүлэх гэж байгаа өрөөнөөсөө гараад дэвэн дэлхийгээр тэнь явцсан. Захиалагч л болох хэвээр. За. Маш том алдаа шүү дээ энэ чинь. За. Уг нь бол бас захиалагчийг олох хэвээр биш үг нь. Тэгж чинь гүйцэтгчтэй дараа нэрх хэвээр биш үү. Харин ийм логтой болсон нөгөө дархи угаагаад олон жил ингээд шовтцсон учраас за. Ямар ч гинт хэрэг эхлээд энэ гинтрийг хэн үлдвүүдийг олж аж а энэ үлдсэн үлдлэр нь аин чинь бас ганцаар үлддэг биш энэ чинь зохион байгуулалттай захиалагчтай гинтэргүй юм шүү. Тэгвэл захиалагч нь хэн байх вэ гэж ийм сонгоны хайсыг арилгаж байгаа юм шиг дистрат явдгий. За тийм тэгвэл одоо чингээ содон дарж анаар одоо хоригдод удаж штэ. Тэгвэл тэр хоёр яагаад захиалагч хэлэхгүй байна гэдэг асуудал юм. За харин тийм сонирхолтой. За. Энэ нэрийг илрүүлэхийн тулд байдаг бүх санхүү боломж орно. За санхүүг нөг. Аа. Хүний нөөц нөг. Тэр нь цагдаа АТГ таг нуул те юу л байдаг бүдээр өвчөө нэгдэг. За тусгай арга хэрэгсэл юу л юу ашигла. За. Монголд байхгүй бол шинээр худалдаж ав. Аа. За дээр нь одоо эрх мэдл хайшаа л хайшаа ор гэд эрх мэдлийн төвлөрөл одоо хүн хүчний төвлөрөл тусаа техник хэрэгслийн төвлөрөл тээ санхүү ийм юм хийсэн. А гэтэл энүүгээр нөгөө үндсэн хэрэгэ өрөөндөө хаацсан нөхдөд чинь яг энэ мөнгө нөөц санхүүгээр гүйцэтгэх ажлын инх замбраг үйл ажиллагаа болсон. Ёсо дуртай хүний чагийн тань дуртай хүний хувийн мэдээллийг цуглуулж янз бүрийн божигнуулж авсан. Сүүлдээ төрийн гурван өндөрлөг нь одоо уцаар ярьж чадахгүй байгаа шүү дээ. Ваа тий. Тэнгууд энэ мэдээллүүд чинь одоо заглагдаад хэрэгтэй хэрэггүйгээр заглагдаад энэ хэрэгтэй холбогдж яах үгүй гэж цэвсрэх хэвээр байтал а тэр үнтэй юм болсон шүү. Энэ үнтэй юм болсон шүү гэх байдлаар олоод энэ мэдээллийг тодорхой бизнес бүлэг, тодорхой улс төрийн бүлэг, тодорхой хувь одоо эрх мэдлүүдийн ашиг хонжоонд ашиглаж эхэлсэн. Ер нь үрд үнт юм байсан. Ингээ харахад олон хүнийг шантажлсан. Өө, ерөөсөө олон хүнийг шантажлсан, барьцаалсан. Олон хүн улс төрд амьдралаа одоо уртсах одоо сэдв болж хувирсан. Олон хуулийн байгууллага дотроо нөхдөд албан тушаал ахиж тодорхой байр суурин дээр өөрийгөө хадгалж үлдэх тэр хүч нь хүч чадал болоо хэрцсэн байсан. Нэг юм захиалагч болж чадаагүй шүү, тийм? Би нэг юм онгоо өгдөг шүү дээ. Еврей хуульчин тухай онгоо шүү. Хүн аавынхаа одоо мэрэгжлийг өвлөөд хуульч болоод таны өдөр их ажралтай байртаа гүйж орж ирж байгаа байхгүй авда аваа таны би 30 жил шийдэж чадаагүй асуудлыг чинь шийдчихлээ гэсэн чи аав нь чи ямар тэнэг хүүхэд вэ тэр маргаан чинь биднээс 30 жил тэжээж байгаа юм дахиад 30 жил тэжээх байсан чамаа хин шийдэтгэж гэж за яг энтэй адилхан үйл явц болж зарим хүмүүсийн хувьд зоргийн хэрэг илэрхгүй байх тусмаасаа зоргийн хэрэг биш зориг агсны амьсаа алдсан энэ хэрэг энэ хэрэг үйл явдал хизээ дандаа сэгэхдгийг сонгуулийн үеэр яагаад сонгуул болгоны үеэр сөхөвддгийг яг нэг төрүүчийн
хөлчийн еврей хөлчийн ангаш байгаа ч тээ. За багт тийм болчих урах гэдэг нэг үү. За. Гэхдээ энэ удаа арай бишвэлгүүдэл гэж найдаад байна шүү дээ. Бас юм яаж мэдэх вэ? Сэжүүр гараад. Одоо төрөний чи одоо надаас асуусан асуулт. Тий, та хөлөө сайжруулах яах вэ? Тий. Тэгэд ингэ ирсэн чинь яг санах шиг. Инх замбрааг гүйцэтгэх ажил, ян зүрийн мэдээлэл, тэрийг ашиглаж зарим нь албан тушаал тагтай, зарим нь улс төрийн карьер одоо хэрэгжүүлдэг, зарим нь тий хувийн амьдралаа дэвшлүүлдэг бизнесүүдийг дарамтлаж. За нэг юм болцсон. За. За юу болж байна гинэ гэд зүгээр сонсон чинь ууш явсан юу ч байна. Ярьж байгаа юм зүг хаа мага тэрийг тгсэн энийг ингэсэн юм болсон тогтогдоо тогтогдоо гэхдээ ингэсэн тгсэн. Одоо ял эдэлж байгаа хоёр хүн хэрэгтэй мөн үгүй юу таны хараа? Уучлаарай би хавц хэрэгтэй танилцаагүй учраас хин нэгнийг энийг мөн биш гэж шууд дүгэн дүг хүн биш. А би энэ хэрийг илүүлж байгаа үйл явцыг процесс нь яаж явж байгаа? Ягагт бол манай цагдаагийн байгууллагын дотор оролцож байгаа учраас миний хариулах чиг үүргийн институцууд тэнд байгаа учраас зөвхөн тэр хэсгийг нь би хэлнэ. Ямар ч хууль зүйн сайд ийм төрлийн гэмт хэрэгүүдийн хавц хэрэг уншаа суугаад танилцж яадаггүй. Хэрвээ танилцаа тэр тухай ярьж байгаа бол энэ өөрөө хууль зөрчиж гин гэсэн үг. Тийм учраас одоо надаа захиалгач ямар та хинж захиалсан байж магадгүй. Тэр бол гүйцэтгэгчийг осны дараа л тодорхой зүйл. Тийм учраас үйл баримт чинь энэ гинтрийг хэн үйлдсэн юм бэ гэдэг рүү чиглүүлж байгаа ба тэрийг л мөрдөгөө. Энэ ч зөв байх шүү л гэдэг юм л үг хэлсэн. Тэр чимгээг ирүүдэн шүүгээд байгаа асуудал нь тэгээд одоо хуулийн дагуу явуу чинь гэж үздэг үү? Юу гэж үздэг та юу гэж харж байна? Энэ хууль бус. Гэхдээ хууль бус гэдгийг шууд хоригдсан тийм хуулийн зохицуулалтанд байхгүй байсан учраас эрүүгийн хуулийн дээр болон эрүүгийн хэрэгжүүлэх хуулийн дээр хийж өгч штэ. Энэ чинь хууль зүйн сайдын их ажил багхгүй. Тэгснээс бас цагдаагийн өмнөөс гүйж ороод хэргийн мөрдөд энэ юм байна гэж явах ажил нь хууль зүйн сайдын ажил юу биш. Тэр дунд прокурорын өмнөөс энэ буруутай багхгүй энийг ялал гэж ялдаг чиг үүрэг хууль зүйн сайдын ажил юу биш багхгүй. Эсвэл энэ гинт хэрэгтэн биш байлээ хөөе гэд өмгөөлөгчийнх нь ажлыг өмнөөс нь хийж болохгүй. Хууль зүйн сайд хийх ажил энэ өмгөөлөгч нь, энэ прокурор нь энэ цагдаа нь ажлаа хийхэд садаа болоод байгаа, буруу ажиллаулаад байгаа. Хуулийн орчин юу юм бэ? Яг үүндээ шүүх прокурор өөрөө ялцарсан авилгалд идэгдсэн ёс зүй алдсан учраас аргаа бараад одоо гүйсэх засаглал нэмлүүл анхаарат ингэж би хараад байгаа шүү дээ. Туулаа би жамаас ганц л юм асуу дээ. Өөрчлөх гэсэн бүх хэмээг унгаж, дэвсэлж хайчаад дараа нь ингэдэг те Охин тийм балер юм байгаа шүүгээ бариад ирэхээр нэг юм санд Сталин ч гэсэн өгмөнд хөө. Аа ээжийг нь цаацлчаад хүүхдүүдийн өнчин болгоод энэ өнчин хүүхдүүд өрөвдмөө шүүгээд асрамжийн газар байгуулж өгдөг хүмүүсийг Сталин ч гэж хэлдэг байхгүй юу? За. Ирүүлшүүлттэй тэнцэх, ирүүлшүүлтийг зогсоох бүх хүмүүс нурааж, устгаж хайчаад дараа нь нөгөө тэр юм байхгүй чи арахгүй шүү дээ хүмүүс хохир нь шүү дээ. Хохирсан юм гаргаж ирэнгүүтээ ийм муухай байгаа юм. Ийм жүжиг тоолж болохгүй. Үнэхээр ажиллах хийх гэж байгаа бол жүжиг тоолох биш. Наад хуулиуд 1640 болсон хууль буцаагаас эргэ. Цагдаанд хорих төвд гүйцэтгэх ажил явуулж байгаа үйл ажиллагаа тасн зогсоо. Одоо ер нь шүүгчдийн ёс зүйн байдал ер нь олон нийтийн итгэлийг алдаж эхэллээ. Хамгийн сүүлд гэхэд одоо тэр одоо подисны орцны бичлэг бол олон нийтэд бол нэлээд дуруусли төрүүлсэн л да. Тэгэхээр энэ лифтийн бичлэгээс ахуулд яг энэ шүүгчдийн эрхийг зөрсөн асуудал гэж яригдж байгаа боловч шүүгчд өнөөдөр ийм байдлаар ялцарсан асуудал дээр ер нь цаашдаа яах вэ? Тэд нартай хариуцлага тооцох асуудал ер нь бас тэгэл нэг ойлгомжгүй бүрхэл үлддэг. Яг бас явж л байна. Бас дахиад одоо түүг яриад байх гэж бодож магадгүй. 12 онд шүүгчдэд хариуцлага тооцохын тулд асуудал хөндөцсөн. Шүүхийн ерхий зөвлөл боёо дээжгүй ирэх шүүгчийн доор байгаа энэ ёс зүйн хороо гэдэг чирс шүүгчнэр хариуцлага тооцохгүй байна. Яг тооцохгүй байна гэхээр ерөнхий шүүгч ингээд нөгөө асуудал толбогдсон шүүгчийн чинь материалыг барьж авчаад дуудаад уулзаад чиний тухай нэг юм ирсэн. За чи надад үнэнч байх уу? Тэр үнэнч байна гэвэл би энэ чинь дарчээ. А миний үгэнд орохгүй бол энэгээр чи чамд зайлуулчих. Ийм юм яваад байна. Энд чи өөрөө шүүгч өөрөө тийм маф нэг бүлгэлсэн фракцийн тогтолцоо болоо өрчлөө. Нэг хонгил үүсэх гээд байна да. Аль эрт үүссэн тэр чинь. Тэр чинь. Аль эрт үүссэн байгаа бол. Алтуугийн бол үнэн л хэлээд байгаа юм байна шүү дээ тий. Тэр хонгил чи анх алтууг хэлсэн чинь биш. Зөө. Хин хэлсэн тэгэд. Ерөнхий хин энэ хоёрын үед АТ-гээ байгуулагдаад прокурорын мөрдөн ажилтнаа тэнцэх газар гэдэг хоёр байгуулгаар хэрэг үүсгэдэг. Прокурор нь ялалдаг, шүүгч нь тасалдаг. Нэг хонгол үүсчлээ. Энэ хонголч нь хэзээ норох вэ? Энэ бол
энэ хоёрын хамгийн авилтай бүтээсэн зэвсэг шүү гэж элбэг дөржийг анх ерөнхийлөгчээр сонгогдож байхад нь хэлжсэн шүү дээ. Хин. Судлаачд. Аа за. Тэгэд ийм хонглолын чинь одоо хин толгойлж яах вэ гэхээр хамгийн сүлд ахлын зөгч байгаа шүүгч чинь бүгд энэ ерөнхий шүүгчийн халаасан толчлоо. Тийм учраас ерөнхий шүүгч чинь эргэлж шалаасан байсан. Мэдээд тэр ойлгомжтой. Тэгэхээр чинь тэр халаасан давцсан хүн чинь нэг ус төрчөд мөрөөл дусчихж байгаа хөөхгүй. Бүх үйл ирэх мэдл. Тэгэхээр энийг дасан зогсоохын тулд гурван юм хэрэгтэй. Гурван юм. 12 онд хийсэн юм ярьж штэ. Нэгдүгээр шүүхийн ерөнхий зөвлөлийг дээд шүүхийн ерөнхий шүүгчээс нь салах хэвээр. Нэг. Хоёрдугаар шүүхийн ерөнхий зөвлөлч байна уу? Дээд шүүхийн ерөнхий шүүгчч байна уу? Тэрний доор шүүгчдэд хариуцлага тоосдөг юм хороо байж болохгүй. Энэ хариуцлагын тоосдөг хороог хөндлөнгийн гадаа гаргах хэвээр. Гуравдугаарт нь дээд шүүхийн ерөнхий шүүгчийг улираан томилтыг болиулах хэвээр. Одоо үндсүүлийн өөрчлөлтөөр эн чинь бас нэг тодорхой хэмжээ засагдсан гэж харагдаж байгаа шүү дээ би. Ингээд ердийн хуулиар засахгүй байгаа учраас арай гадаад яаж гэнэ үү? Үндсүүлийн өөрчлөлт. Үндсүүлийн өөрчлөлт хийсэн. Шүүгч нартай яаж хариуцлага тооцох ёстой вэ гэдэг асуудал дээр та нөгөө тогтолцоо яриа явуулчихлаа л да. Тэгэхээр яг хариуцлага тооцох эзэн бол тэр одоо шүүхэн сахилгын ороо юу? Яг юу вэ? Шүүхэн сахилгын ороо мөн. Шүүхэн сахилгын ороогоо одоо яаж байгуулах, ямар хуваарьлаар хариуцлага тооцох вэ? Дүрм зүрм нь ямар байх вэ гэдэг эдгээр хийх ажил их байна шүү дээ. Энэ хийгдэг учраас эндээ ажиллахгүй байна. Тэгэхээр энийг хийхгүй энд ажиллахгүй байгаа учраас ерөнхий сайд мөсөрч очиод байна шүү дээ. Тэгэхээр энэ ажлаа хурдан хийх тусам тийшээ ерөнхий сайд өсөрч очих шаардлага байхгүй бол. Үнэхээр чингээ одоо содон дэржаа гэхмэчтэй энэ хүмүүс эрүүл шүүлтэн тулга одоо өртөөд хогорсон үнэн шүү дээ. Тэгэхээр бичлэг бол авилтай байгаа шүү дээ. А энэ хүмүүсийн эрхийг хамгаалъя гэж бодож байгаа бол дахиад нэг юм хийх байсан. Үндсүүлийн нэмэлт өөрчлөлтөөр зөндөө ярьсан дэмжээгүй хийгээгүй. Өмнө нь бас зөндөө ярьсан дэмжээгүй. Тэрний үе ихээр бусад одоо чухал бол Германд яг манайтай адилхан. Монголын үндсэн хуулийн дээр үндсэн хуулийн хүний эрх, иргэний үндсэн эрх гэдэг бүлэг дотор эрүүл шүүлтээс ангид байх гэдэг бол иргэний үндсэн эрх. Тийм. Бүгд бичсэн. Цагаан дээр хараар бичсэн. А гэтэл энийг хамгаалдаг шүүхийн тогтолцоо байхгүй шүү дээ. А тэгвэл энийг яаж хийдэнг гэхээр нөгөө улс орнууд би тухайл бол Германы шиг алаа шүү дээ. Үндсэн хуулийн шүүх нь иргэний үндсэн эрхийн маргааныг шийдвэрлэдэг. Өөрөөр хэлбэл эрүүл шүүлт тулгагдлаа би хохирлоо намайг айлган сүрдүүлсэн зоосон гэсэн үг. Тэ дээд шүүх нь үртэл одоо яриад байгаа. Гурван шатны шүүгээр гарсан шийдсэн эрх чи яах гэдэг юм шүү дээ. Тэгээд байгаа шүү. Үлдээрээ тэр гурван шатны шүүх бол юу ч бишээ. Дээрээ бас үндсүүлийн цэцгэж байгаа шүү дээ, тэ. Иргэний үндсэн эрхийг үндсэн хуулийг хамгаалдаг шүүх чинь тэр байна. Аха. Манад тийм байхгүй нэ гэж. Манад байхгүй. Аха. Манад байхгүй учраас гурван шатны шүүхэн шийдвэр гарсан тий яах юм. Аха. Арга одоо тус төрчтнийд яаж гэнэ үү? Ширээгээ шаа гудамжид тасраад байж шүү дээ. Иргэний асуудлыг бол үндсэн хуулийн цэцгэлцэхгүй учраас л энэ одоо боломжгүй болчиход байна л гэдэг шүү дээ. 30 жил хийхийг хүсэхгүй байгаа ажил. Аха. 2014 онд одоо энэ мөнх сайхан их сургуулийн багш. Аха. А нэлээд олон судлаачд хамтраад хууль зүйн яамнаас цахиалга бүр өгжөөд үндсэн хуулийн цэцтэй холбоотой хууль тогтоомжийг боловсруулсан. Тэгээд тухай хууль эгөө? Тэгээд цэцийн тухай хууль тэр хэрэгний шийдвэрлэх ажлын тухай хэрэг. Тэгээд улсын хурд өргөн барих гад байгууллагуудаас санал авлаа. Цэцээс ерөнхийдчээс тухай санал авсан. Цэц энэ хуулийг дэмжихгүй гэсэн. Германы үндсэн хуулийн шүүхийн нийт шийддэг хэргийн 94% нь яг иргэний үндсэн эрхийн маргаа. Цаана үлдэж байгаа 6 хөрөхгүй хувь нь эрх мэдлийн хоорондын болон хууль үндсэн хууль зэрэгцэн тухай маргаа. А гэтэл манай үндсэн хуулийн шүүгчид энэ өөрийнхөө хийх ажлын 90% хийхгүй гэж байгаа юм. Бид үс энэ хиймээр байна. Бид нэр энэ иргэний асуудлыг хэлцмээргүй байна л гэдэг байгаа шүү. А юу хэлцмээр вэ? А энэ хууль хоорондын зөрчлийг л ярих гэх. Хууль хоорондын зөрчил биш л дээ. Гол нь юу гэхээр тэндээс мөнгө олж болох. Улс төрчдөд 8 ээж болох. Аа за за за. Энэ маргаан дээр л бид яг тэгвэл чимгээ содон даржаа хоёрт иргэний асуудал бол тэд нарт тэд нар сонир биш байгаа юм. Тийм л байна л дээ. А энд ямдэржийг огцруулах уу? Тэ? Ерөнхийлөгчийг огцруулах уу? А эсвэл улсын хурлын дарагта юм ярих уу гэдэг л чухал байгаа хөөхгүй. За за. Энийг өөрчлөх гэж оролдсон цэц үгүй гэсэн. Дэмжихгүй бүр эсрэг санал. Тэгээд одоо дахиад энэ асуудлыг дахиад өргөн барих боломж бол байгаа юм байна тийм үү? За яг энэ асуудлыг ердөө үлээ шийтгэх гэсэн чинь эсэргүүцээ цэцэн ерөнхийдөө чинь тэнд эсэргүүцсэн үндэ дээ гарсан. Ядаж үндсэн хуулиас тусгаад өгч болохгүй. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр тэгвэл энийг хийе гэдэг. Харин тийм. А ажлын хэсгээс санал оруулаад өргөн барьсан ихний төсөлтөө бичгэд бичээтээс. За. Тэгсэн чинь зөвшөөрлөгч нэрийн дор хамгийн түрүүнд энийг хас. Ааха. За. Тэгэхээр дахиад асуудал.
Биднес энэ асуудлуудыг шийдэхгүй бол дахиад олон чимгээг гаргасаар л байна. А нөгөө талд нь бас олон улс төрчид энэ дээр нь шоу үеж тий. Өөрсдийнхөө тижээдэг энэ сэдвийг дахиад дараагийн 30 жил ярьсаар суув. Тэгэхээр бас энэ хонгол үүсчээд ин гэж яриад байгаа. Нүг одоо шүүгчд өөртөө маф би болгоод бүр ингээд хэнийг яаж яллах уу гэдэг юм яллах эсхийн бүр ингээд байгуулаа тэрнийхээ дагуу ингээд явж байгаа юм мэдээлэл бас байна л да. Тим сэжүр байна. Тийм. Одоогоор бол нотлогдоогүй тийм сэжүр байна. Тим таамаг байна. А гэтэл бол энийг би үгүйсэхгүй. За. А яг энийг зөв үнэн гэж би бас хэлж байгаа юм биш. Яг бол манай шүүгчдийн манай хуульчдын цус нь ойртсон. Шүүгч би одоо энэ үгийг ашиг сонирхлын холбоо гэлээд байна. Би ашиг сонирхлын зөрчлийн тухай хуулийг боловсруулж баталгаалж байхдаа би яг энэ үгийг бас хэлж ирсэн. Сонирхлын зөрчил гэдэг юм ойлголт байд юм аа. Шүүгчийн хүүхд шүүгч болоод прокурорын ихнэр шүүгч байгаад прокурорын нөхөр нь мөрдөн байцаагч байгаад байхад тэр ерөнхийлөгчдөр байгаа хонголч нь тэнд жижиг бас үе төмөөр олон төрлөөр хонголоод байж идэх юм аа. Энэ ашиг сонирхлын зөрчилтөд тогтолцоог өөрчлөхгүй юм бол эн чинь юу ч өөрчлөгдөхгүй. За тэгэхээр ерөнхий сайд нарыг бас шоронд хорсон асуудал дээр бас өвлийн анхаарлыг татж байгаа. Тэгэхээр хамгийн сүүлд бол бас Жэрдэд өнгөрсөн 7 хоног суллагдлаа. Тэр ерөнхий сайд нарыг одоо энэ хариуцлага тооцсон асуудал дээр үнэхээр тэд ирэх мэдлээ хэтрүүлсэн үү? Эсвэл одоо энд нөгөө нэг шүүгчтэй хонгол өвлжсэн үү? Та юу гэж харж байна? Би нэг одоо яг ирэх мэдлээ хэтрүүлсэн шүүгчтэй хонгол үүссэн гэж маргааны хоёр талд орхоос илүүтэйгээр дунд нь байна гэж юу? Хавцрыг нь авч уншаад сонирхыг хүссэн. Аха. Одоогор би 3 хүний хавцрыг уншиж байна. За хин хинийх? Ягд бол за номтой өөрийнхийг би уншсан. За. За. Ингсайхныг уншлаа. Аха. Баяр цогцоогыг уншлаа. Тэд нар танаас хүсэлт тавьсан юм аа? Өмгөөлөгчтнөөс нь яаж ч бас над сонирн байж тээ. Аа за за. Нэр энэ юу болоод байна? Аха. Энэ чинь үзэгдэл багхгүй юу? Нэг хүн одоо ийм байдлаар явж байгаа бол та тэд нар туслах гэдэг юм уу? Эсвэл хэрэг дурлаад байгаа юм уу? Яг ямар учир? Би нэг талаас нь судлаас, нөгөө талаас нь хуульч. Хоёрдоорт би энэ салбарыг илүү хүмүүнлэг, илүү шударга, илүү зүв байгаасаа гэж бодож байгаа учраас асуудал нь хаана байгаа гэдгийг харах хэрэгтэй. Тим үүрэгтэй хүн биз дээ. Тим учраас сонирхоо судлалаа. Номтой хоёрын хэрэг дээр их сонирхолтой. Номтой хоёрын дараа сайд болсон хүмүүсийн гаргасан шийдвэр, номтой хоёрын шийдвэр хоёр яг адилхан. За. Тэр чин зөрийн гаргасан шийдвэр. Аа. Нотой хоёрын шийдвэр хоёрыг адилхан. Аа. Аа, нэгнийх нь хийс үйлдэл гэмт хэрэг биш, нөгөөгийнх нь хийс үйлдэл гэмт хэрэг. За. Тэр энэ үйлдэлтэй биш байгааз. Хонгол байна л гэж хэлэх гээд байна даа. Үгүй. За. Энэ хүндөө зориулж. Аа. Ял өгч ин гэсэн үг. Хуулийн систем зөв ажиллаж байгаа бол хүн зориулж биш, үйлдэлт нь зориулж шийтгэл оногддог. Аа. Аа, гэтэл үйлдэл нь адил байгаа боловч энэ үйлдэл хийсэн зарим хүмүүс нь тэнд найрны хойморт сууж яхад зарим хүмүүс нь энд тий шоронгийн наран дээр хитчихэж штэ. Тэгэхээр энэ шударга ёс мөн үү? Энэ хууль алгалцлалгүй үйлчлэж чадчихэв үү? За, номтой хоёр хэлмэгдсэн юмаа гэж та үзэж байгаа юм байна тийм үү? За, баяр цогтой үед. За. Баяр цогтой үед дахиад сонирхолтой. Баяр цогтч бай, ингсайханч бай, тэр хүмүүс төр хэрэлсэн нэг аргад дээр хөө хэлцэх хугацааг хэлсэн. Эрэгүү үйлэнд байдаг суурь зарчим. За, юу гэсэн үг? Хүн хэлцэх хугацаа нь дууссан байхад ялсан гэх хэрэгтэй. Хүн хэлцэх хугацааг дууссан байхад ялсан. Нөгөөдөөр хүндрүүлсэн эрэгүү үйлийн зүйл заалтыг ашигласан. За. Эрэгүү үйлийн суурь зарчим бол юу вэ гэхээр хүний эрхийг дордуулахгүй. Хүний эрхийг дордуулахгүй байх гэдэг зарчим. Эрэгүү үйлээс босод хөлд хэрэгэлдэггүй. Зөвхөн тэнд хэрэгэлдэг. Шийдэгдэх учраас. Гэтэл тэр суурь зарчим өөрөө эвдэгдчих. Бүх шүүгчийн маш тодорхой тайлбар өөрийнх нь үг мөгөн дотор явж байна. Өгч болох ялаас хамгийн хүндийг сонгоод өгцөөл гэж хэлэхэд байна. Аа. Биш үйлдэлт нь биш, юунд нь зориулж байна. Хүнд нь зориулж ял өгч байгаа хүнд нь зориулж хууль хэрэгжүүлж байна. За, ингсайхны үед. За. Ингсайхны хүмүүс айдлахан. За. Яг ийм байдлаар. Тэгэхэд би над юу мэдэрж байгаа нөхөр энэ хүмүүс нь хэн байх? Тэр ямар шүүх шийдсэн нэр сонир биш. За. Зүгээр хавсэргээс нь хууль хэрэглээг ингээ уншихаар Монгол улсад өмнө нь баг гарч байгаагүй хуулийн хэрэглээ гарч байгаа тэнд. Тэгэхээр энэ гуруулаа хэлмэгцэн гэж та үзэж байгаа юм тийм үү? Магдгүй. Би магдгүй гэж хэлээд шүү дээ. За. Ямар ч байсан хуулаа буруу хэрэглэсэн байна. Хуулаа буруу хэрэглэсэн шүүгч нарт ямар хариуцлага тооцох ёстой вэ? За, одоо харин тийм. Хуулаа буруу хэрэглэсэн шүүгч нарт хоёр төрлийн хариуцлага тооцогдно. За, хоёр төрлийн үйлдэл.
Гэтэл нэг хариуцлага тухай. Хуулийг буруу хэрэглэж хоёр штэ. Нэг бол санаатай хэрэглэн, нэг бол яг босгоомжгүй буруу хэрэглэн. Тэгэхээр тэр усуудад юу гэж хэлжээ? Санаатай хуулийг буруу хэрэглэж байгаа бол хууль дээдлэх зарчмаасаа ухарч зөрчиж байгаа учраас шүүгчээс зайлуулагдах ёстой. Миний хараа бол одоо зөвхөн ажлаас халагдах биш, бүр одоо магадгүй иргэнийч байна уу, эрүүгийн чинь хариуцлага хүлээх хэрэгтэй. Тэр дараа эхнийх нь, эхний алхам. Юм дистрата алхамтай байх ёстой. Тэгснээр бүгдийн нэг уутан тэгээд болбож өрөөсө болохгүй. Тэгвэл тэнд одоо юу нь үнэн юу нь утлаа нэрс харагдахгүй. За, хоёр дахь нь болгоомжгүйгээр ийм алдаа гарсан бол яах вэ гэх үү? Нөгөө асуудад бас зарчим байна. Юу гэхээр шүүгч хүн цаг үеэс хоцрохын тулд байн өөрийгөө яах вэ? Хөвжүүл суралцчих хэвээр. Энэ үүргээ биелүүлээгүй учраас та энд шүүгчийн төвшөнд ажиллах чадваргүй байна. Та холдоо гэж хэлж байна. Ажиллах хэвээр. Адистач л гэж хэлэхгүй. Зүгээр тэр бас. Тэр бол зүгээр л та бол алан дуршилтад тэнцэхгүй байна л. Асуудал гардаг. Яингээ үдсэн чинь зарим бас юм бэлэн биш. Хуйланд байхгүй, өмнө гарч байгаагүй, өмнө энийг биднес гинт хэрэгж ерөөсө бодож байгаагүй тэр тийм юмнууд төрөл байгаа байхгүй. Аа тэгэхээр яг ийм нөхцөл байдлаас хэн сэргийлдэг юм бэ гэхээр хууль тогтоогч. Улсын хурлын гишүүд гэдэг чинь борооны араас цов нүмердэг хүмүүс биш ээ. Тэгэхээр шүүгчтэй алдаа их хурлаас босж гинэ гэж та бас давхар хэлэх гээд байна тийм үү? Ийм юм гарч болцсохгүй гэж харж судалж, судлаачдын үгийг сонсож, аа ингэдэм байх гэж гадны туршлуудыг авч хуулийг гаргаж явах хэрэгтэй. Хуулийг сайжруулж явах хэрэгтэй байхгүй юу? Өмнө нь шүүгч цагаан дээр хараар бичсэн хуулийг бүр ийм мэдэн бодлон ерөөсө шийддггүй байсан. За. Яагаад шийддггүй байсан гэхээр энэ арай болохгүй гэдэг мэрэгжлийн итгэл үнэмшлтэй хэсэг байхад зарим нь ингэ шийдчихвэл бүх хэл ам уу. Би бас алуулж магадгүй гэж боддог байсан байхгүй юу? Хичнээн цус нь ойрцсон, хичнээн даварсан ч гэсэн. За. А сая бол юу болсон? Аа. Сая бол шүүгчдийг үндсний аюулгүй байдлын зөвлөлд авчиад өгцөн. Тэгсэн. Тэгээд яхаа буцаасан нь тэр алдаагаа буцаага засал гэж хараад байна. Тэр алдаа буцаах бол нэг юу биш. Аа. Үндсний аюулгүй байдлын зөвлөлд энэ эрх мэдлийг шилжүүлж өгсөн. Энэ эрх мэдлийг бүр би бол бүр маш зөөцөлтэйгээр ууртаагаар баг байнга хилдэг. Зандан шатар гэдэг хүн улсын хурлын дарга болсон нь эн одоо албан тушаалдар очсон шагналынхаа төлөөсөнд үндэсний аюулгүй байдлын зөвлөл рүү шүүгчийг авчиж өгсөн байхгүй. Өмнөх бүх ерөнхийлөгч бол яадаг байсан гэхээр за 4 жил 8 жил боллоо гэд хүмүүс томилоо гэхэд нэг 20-30-аас илүү шүүгчийг томилж чаддаг байсан. 300 шүүгч дотор шүү дээ. 10% нь ч хүрхгүй шүү дээ баг. А гэтэл сая бол үндэсний аюулгүй байдлын зөвлөлд шүүгч нарыг авчиж өгснөөсөө болоо юу гэхээр 400 шүүгч 400 бүлэн гэн зайлуулж чадсан шүү. Энэ чинь хамгийн аюултай байхгүй юу? Ер нь бол аль алинд нь буруу байгаа гэж би боддог. Тэр дундаа ерөнхийлөгч хамгийн их буруу байгаа. Яг буруу байгаа гэхээр өмнөх ерөнхийлөгчүүдээс илүүтэйгээр энэ удаагийн ерөнхийлөгчийн том алдаа бол өмнөх бүх ерөнхийлөгч тийм байсан. Маш их мөнгөнд дүнтэй, маш том хэмжээний төслүүдийг өөрө хэрэгжүүлэх гэж оролцсон. Өмнө нь одоо төмөр зам тавьсан ерөнхийлөгч гэж сонсно. Өмнө ямар нэгэн уурхатаа холбогдсон ерөнхийлөгчөө сонссноо. Тэгэхээр энэ өөрөө хизээч тим юм руу орж болохгүй институцээ тийшээ аваачаад өгчхөөр нөгөө талд нэгэ бэлэн ингээд хүлээжсэн хавханд орчиж байгаа байхгүй юу? Засгийн газар нь өөрөө хийхгүй ч юм уу эсвэл ерөнхийлөгчд бэлгэлчиж байгаа юм шүү дээр ажилла. Өөнийг бид хэлж харсан л та. Магадгүй. Тийм учраас би түр хэлээ шээ энэ бол хавх. Аха. Энэ бол хавх. Энэ хавханд өөрөө сайн дураар орж байгаа бол тэгэл хавх хав хин тавьсан хамаагүй хавх өөрөө ажилдгаар л хавчин шүү дээ. Одоо ингээд ерөнхийлөгчийн сонгуул болох гэж байна. Тэгэхээр ерөнхийлөгчийн сонгуульд одоо одоогийн ерөнхийлөгч нэр дэвших эрхтэй юу, гүй юу гэдэг нь хуульчтай маргаан байна. Тухайн үед бол үндсэн хуулийн зөвшөлдслөөр бол одоо энэ ерөнхийлөгчийн сонгуультай холбоотой заалтч 2025 оноос хэрэгжнэ гэж ярьж исэн мөртлөө яг алах цогцтой 20 он болгоод өөрчлөлтсөн юм уу да тэгэд үндсэн хууль дээр бол маш тодорхой нэг л заалт байгаа. Энэ заалт нэг хүн зөриүлөдэг. А тэр дээр юу гжсэн байгаа вэ гэхээр 60 настай нас хүрсэн Монгол улсын уугуул иргэн зөвхөн нэг удаа 6 жилээр ерөнхийлөгчийн бүр эрхийг хэрэгжүүлнэ гэсэн заалт баг. А яг энэ агуулгаар нь ойлгож үндсэн хуулийг 19 онд батлсан гэж би бодож байгаа. Үндсэн хуулийг батлахын тулд эсвэл наан нь яриа хэлцлийнхэн тулд зөвшөөрөлсөлж болно. Талбан үрүүдийн байр суурийг илэрхийлж болно. Тэр бол асуудал. А үндсэн хуулийг зөвхөн улсын хурл баталдаг. Өөр хин нэг баталдаг. Ерөнхийлөгчдийн 40 кноф дарддаггүй. Ааха. Ерөнхийлөгч хүн батламжилж яса гар усэл зурж байгаа.
Тэр улсын хурал батлсан, ерөнхийлөгч батламжилсан. Үндсэн хуулийн дээр байгаа нэг текст байна. Маргаангүй. Ямар ч маргаангүй. Гар хэсэг зурхтаа тэр оны анзаарахгүй юм байна гэж харж байна. Би үндсэн хуулийн дээр байгаа текстийг огт маргаангүй гэж байна. Энэ маргаангүй текстийг ерөнхийлөгчийн хууль руу маргаангүй хуульчилж чаддаггүй улсын хурлын хариуцлагын тухай ярихгүй яагаад? Энд чинь ойлгомжгүй байна, ингэсэн юм биш үү гэж асуулт тавьж байгаа хүмүүсийг буруутгаад байна. Ерөнхийлөгчийн сонгуулийн тухай хуулийг бас тодорхойгүй баталсан гэдэг бас нэг маргаан цэцтэр очиж байгаа шүү дээ. Харин тэгээд тэр тодорхойгүй баталсан чиний хариуцлага юм. Их хурлын хариуцлага. Тэгээд их хурл ажлаа хийхгүй байхад тэнд байгаа ерөнхийлөгч юм уу, тэнд байгаа иргэн ямар хаваат юм. Тэгэхээр гишүүдийн одоо гаргасан заргын дагуу бас ингээд цэц асуудлыг ингээд хэрэг үүсгэж шийдэх гэжэд ерөнхийлөгч одоо хоёр удаа цэцтэр очичлоо гэдээ бас хүмүүс их гайхадлах шиг байлаа. Та юу гэж харж байна энийг? Маргаана шийдвэрлэх гэж байгаа хүн одоо нэг хоёр уулзалтж байгаа. Тэгээд протоколтой ил байгаа бол одоо тэр бол хууль зөрчсөн байхгүй хөө. Үндсэн хуулийн цэцтэр амаараа гаргана уу, цаасаар бичгээр гаргана уу тий? Тайлбар үндэслэлээ. Их нь бол байгаа. Их нь байгаа шүү дээ. Харин далд утастаад уулзаад энэ тэнд бүр аюултай гэж яриад байгаа бол энэ хууль зөрчин. Энэ гинт хэрэг. Энэ шүүхэд нөлөөснөртэй яг адил утгатай зүйл. Ил очоод протоколтой уулзаад юу ярьсан нь тодорхой байгаа бол тэр дотроо чи миний талд шийдэхгүй бол энэ төр гэсэн үг хэллэг байгаа бол асуудал. Тийм байхгүй бол нэг асуудал биш. Ажлаа хийж чадахгүй байгаа тэр хүмүүсийн хариуцлагыг улсын хурлаас гадар өөр хэнийг нөрөө нэлзах огт хэрэггүй. Тэнд ойлгомжтой тодорхой хувьчлах ёстой байсан бол хийгээгүй ажлаа хариуцлага нь тэр хүмүүст л байгаа. Тэгснээс эн чинь тодорхойгүй байж штэ энэ яг юу гэдэг байгаа гээд тэрийг нь бариад маргаж байгаа хүмүүст бол сонь. Тэр бол эргэл хамгаалж байгаа юм штэ. Тэгэхээр танай арчилсан нам сүүлийн үед одоо ингээд даргагүй хоёр тамхтай юм шиг хоёр даргатай юм шиг ойлгомжгүй байдалд байна л та. Тэгэхээр одоо нэг ерөнхийлөгчийн сонгуулиас өмнө нэг даргатай болох гээд оролдож эхэлж байгаа шиг байна. Тэгээд энэ нөгөө намын даргын сунгаад чи 16 өрсөлдөхөд нэрээ өгсөн байна тийм үү? Та энэ 16 хүнээс ер нь хинэн ер нь намын лидер болчих магадaltaй гэж харж байна. Намын даргын сунгаа ер нь шударгуулж чадах уу та яа гэж харж байна? Одоо маргаан эцэлэгдэг байна. Тамга тэмдэгтэй маргаан хоёр талтай хойлоо шийдэгдэхгүй байна. Тэгээд нэг тамгатай хэсэг нь сая сунгаа зарлж байгаа шиг байна. Тэнд сунгаанд орно гэд бас 10 хэдэн хүн өөрсдөө нэрээ дэвшүүлэх хүсэлтэд илэрхийлсэн байна. Нөгөө талд нөгөө нөхдүүд ямар юу болохыг би бол хэлж мэдэхгүй байна. Тийм учраас маргаантай зүйл бол маргаантайгаараа байна. Би бол юун дээр илүү жоохон болгоомжилж эмзэглэж гэнэ үү гэхээр энэ хоёр тамхтай болон одоо энэ сонгуульд сунгаанд нэрээ дэвшүүлж байгаа хүмүүсийн процесс гэхээс илүүтэйгээр 2016 онд ялагдсан бидний ялагдлын шалтгааны нэг гол хүчин зүйл байсан хуваагдал тавцал өөрөө энэний үр дүнд шийдэгдэхгүй үгүй гэдэгт жоохон эргэлзэж байна. Хайл талт нь байна энэ тамгаа булаацлж байгаа. Би нэг тал талын тухай биш би нэг арцсан байх тухай бодож байгаа. Ингээ харахад 16 оны ялгдлын дараа арчилсан нам ЭГГ-м нь өстө мундаг арчилсан нам болно гэд сунгаа байдлаар намын дараа тодруулах гад явуулсан чинь тэр намын даргаыг тодруулах сунгаач намыг бүх орон нутгийн төвшөнд хөндлөн голд хуваачжээ. Тав. Тий. Тэрний хүн энэний хүн энэний хүн. За энэ хуваагдал ерөөс илаашаагүй байна. Харин ч бүр эсэргээрээ зарим намаас гараа зарим нам дотроо нэг унаах зорилготойгоор бүр хүчтэй тэнцэл болоод хоёрчжээ. Таны хараа бол намын даргын сунгааг улс даяар явуулах шаардлагагүйсэн гэж үү? За тийм. Тэгээд нэг дэвшсэн 5 үнэ хараа. Хоёр нь намаас гараа автсан. Нэг нэгийгээ дэвшүүлэхгүй унагдсан. Гэх мэтэл ингээ харсан чинь дэвсэн хүмүүс нь чивлэрээгүй, хуваагдсан гишүүд нь ч эвлэрээгүй. Би үгэн эсэргээрээ танаа энэ одоо нийт гишүүд дундаас сонгох чинь хамгийн арчилсан хувьбар гэж л бодоод байгаа шүү дээ. Яг энэ нэг бүх гишүүдээр тарж одоо өрсөлдөөнд оруулдаг энэ бүтц маягийн юм хийхтэй юу болсон гэхээр мөнгөний сонгол хийж байна. Ерөөсөө мөнгөөр өрсөлдөх, мөнгөөр хүмүүстэй ингээд харилцаанд орох, тэгээ саналуудын мөнгөөр үнэлж судалдаж авах ч гэдэм юм уу. Нөгөө ихтгэл өмчлөөрөө бодлогоор ийж санал өгж байгаа гишүүд зөндөө байгаа шүү дээ. Гэвэл тэр гишүүдээс илүү давсан нарийн зохион байгуулалттай огт гишүүн биш байсан хүмүүс гинт гишүүн болоод бүр багцаар орж ирээ санал өгчих. Энэ тэр хүртэл тохиолдлууд гарч ирээд байна. Дээр нь ингээд энэ мөнгөний болгож байгаа энэ систем чинь хүмүүс буруу зуршил суулгаж эхэлж байна.
төл үүмчлэрээ биш хэм мөнгө өгсөн санал өгдөг тогтолцоо ингээд ажиллаад ирэхээр хүмүүс ийм сунгаа сонгуульд бүхнийг зөвхөн хідүүлээ нийлээ манай тэдүүн хүн байгаа гэдэг одоо хин нэгнээс мөнгө авах тийм өрсөлдөөн рүү орсон их одоо арчлын гажиг гэж хэлээд байна л дээ. Мөнгөтэй хүн нэр дэвшээ. Танай намын хуучин лидерүүд яагаад энэ одоо намынхаа даргын сунгаанд төдийлөн идэвхтэй оролцохгүй хоошоо суучаад байна? Наацх нь таа ч гэсэн бас өөрийгөө өрсөлдүүлээд үзье гэж бодол байгаагүй. Эсвэл мөний босхноос болоод хоошоо хурцсан уу? Энэ нь одоо ийм жижиг шалтгаан та ерөөсөө биш. За. Сая өнгөрсөн бараг жилийн хугацаанд тэрнээс өмнө 2 жилийн хугацаанд энэ алдаа завхарлыг биднес ойлгоцсон. Ойлгосон маш олон залуучууд, маш олон арчсан намын одоо идэвхтэй гишүүд сая дөрмийн өөрчлөлт хийх гэж оролдлоо шүү дээ. Тэр дөрмийн өөрчлөлт чинь хууль бус гэж үздсэн биз дээ. Хууль аль нэг дөрмийн өөрчлөлтөд хууль бус гэж үздэг ямар ч боломж байхгүй. За. А зүгээр маргаантай байгаа. Шүүх бүртгэж аваагүй. Энэ бол маргаан биш. За. Дээд шүүхэд нам дотор чинь ийм маргаан нөгөө талаас чинь ингээд гомд санал ирээд байгаа учраас энийг дотороо зэгцлэхгүй бид бүртгэх боломжгүй байна л гэдэг үг хэлж байгаа. Дотроо уулзах болох боломж байна уу? Тийм, тэгэхээр бид нэг дахиад дотроо уулзах. Энэ өөр намын л дотоод уулз төрөл үйл явц шүү дээ. Дотроо уулзах болох хэвээр артлсан намыг нөгөө намынхаа намын даргатай ерөнхий сайдтай түншлээд өөрийнхөө хувийн бизнес, өөрийнхөө хувийн уулз төрийг одоо дэмжүүлэхийн тулд намыг хувааж, талцуулж, хооронд нь зодолтуулж, өнгөтэй өөдтэй болгоныг нь тий кино хийж, шуршиж алчаад дараа нь нөгөө түшиж явсан үндэ төвжилдүүлээд нам нь хаа байна гэж самардаж явдаг хүмүүст бас энэ намыг зөвөр султайд өгч мөрүүл. Арчсан намыг нэг хүчтэй лидер авч явж ирэх чадахгүй юм байна. Нэг хүн ингээ би энэ арчсан намыг захирна гэж мэдээж лантуу өөрө бустайгаа хадас шиг бодож явах юм бол арчсан нам юусе бутраад бүр алуу болох юм байна. Харин ярилцаж ойлголцож ширээ тойроо суугаад явдаг бас уус нэг олон лидер байх юм бол эн нам тойроод ер нь бүгдээр олоолаа нэгтгэх юм байна. Дүр зурамт гэж л харагдаж байна. Танаа нам яа харахгүй дарга зөв сонгоод дотоод зөрчлөө өөртөө зохицуул чадсан цагт асуудал болно. Тэгэхээр сонгуулийн тогтолцоонд бас байна уу гэж би хараад байна л да. Өөрөөр хэлбэл сонгогчдын санал гээгддэг одоогийн сонгуулийн тогтолцоог өөрчлөхгүй бол бас нэг нам хит үнэлэхгүй ялаад байгаа ийм нөхцөл үүсэж байгаа гэж харагдаж байна. Түрүү би хэлсэн шүү дээ. Сая 19 оны үндсүүлийн өөрчлөлтөөр холимог тогтолцоо наатаа үндсүүлэрээ бичгэж биднээс шаардаад байсан. Арчлын шаардсан юм ердөө л энэ шүү дээ. Шаардаадсан гол юм чинь энэ багхгүй юу? Аль нь ялах нь сонирм бишээ. Энэ улс орон парламентын засгалтаа цаашаа дахиад урагшлил гэж бодож байгаа бол энэ парламент чинь зөв тогтолцоогоор бүрддэг байх ёстой юм байна. Энийг шийдэж чадахгүй бол ингээ харахад ер нь бол парламент байсан байгаагүй нэг хүний дарангуул руу орох юм байна. Тэр нь ерөнхий сайд нарт яа эсвэл ерөнхийлөгч нарт хамаахгүй. Энэ сонгуулийн тогтолцоо л энэ одоо гажгийг үүсгэдэг юм тийм үү? Тийм мэдээж сонгуулийн тогтолцоо. Тэгэхээр 20 сая долларыг Оросоос одоо оруулж ирсэн асуудал үндэсний аюулгүй байдлын зөвлөлтөд холбогдож байна гэдэг нэг мэдээлэл гадуур яригдаад эхэллээ. Энд дээр танд ер нь тодорхой мэдээлэл байна. Та юу гэж харж байна энэ мэдээлэл? Одоо баримт үйл явдлыг ингээд бүр тал бүрээс нэг өнцгөр биш. Нэг талын явж байгаа арга замаар биш. Тэр нь бүгдийг нь авч ажил ингэж дүн шинжилгээ хийхээс биш. Сүүлийн 10 жил ч одоо киночд ирм болсон шүү дээ. За. Кино үзүүлэл амьдралаас өөр тусдаа амьдрал тусдаа энэ цагийн кино үзүүлэл зохиол бичээл тэгэл хүмүүсийн сэтгэл хөдлөлийг хөдөлгөөл ийтэйсэн савлуулаад араар нь хулгайгаа хийгээл явж идэг нэг киночд ирм болчлоо шүү дээ. Тэгээд хоёр нам хоёуланд нь супер кино хийдэг зохиолчд одоо ам орж байгаа шиг байна. Тэгээд энэ сонгол өгтөд маш олон кино гарах ба. Төр дүүлэх гэдэг нь гэж таарч байна. Мэдхгүй. Би одоо би алиг нь утгаар нь хэлгээ мэдхгүй байна. Ямар ч байсан их сонирхолтой кинонууд олон ангитаар гарах шинжтэй байна. Өчигдөр хүн миний шүмжлээдсэн шүмжлэл тэр. Оюун эрдэнэ гэдэг хүн эмэгтэйчүүдийн эрхийн одоо тэмцэх өдрөөр нь хорих байгууллагад очиод чимгээ гэдэг хүн дээр очижээ. Эмэгтэйчүүд эрхийг хамгаалах гэж байгаа юм байх гэсэн үг юм шүү лээ. Эрүүл шүлттэй холбоотой асуудлыг шийдэх гэж байгаа юм ба шийдээгүй. Яасан гэхээр өнөөдөр задрах гэж байгаа киноныхоо промог л тий. За. Трейлерүүдийг хийчихэж байгаа байхгүй юу ерөөсөө. За. Аагас өгдөг үндэсэн гэсэн үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн албыг хаших одоо чадвар хүн гэж үтж байгаа. Яасан энд юм юм байна гэж гарч ирж байна шүү дээ. Аа. Тэгэхээр одоо энэ киночдыг дагаж киноныхаа сэтгэл хөдлөлөөр хөдлөөд байвал Монголын амьдрал бол ерөөсөө өөрчлөгдөхгүй шийдэгдэхгүй. Тэгэхээр та энэ 20 сая долларт холбоотой асуудал кино зохиол гэж хэлэх гээд байна. Магадгүй.
Тийм учраас үнсэлгүй гэж юу? Гэхдээ би үнсэлтэй үнсэлгүй мэдхгүй юм. Би алиг нь хэлж мэдхгүй. Зүгээр одоо үзүүлж байгаа нь бол кино. За. Үзүүлж байгаа нь кино. За энэ кинон дээр ямар асуудал хөндөгдөж ийнө гэхээр их ноцтой юм нь бол гарч ирнэ. За. Их ноцтой юм нь гарч ирнэ. За, хэрэв үнэн бол. Хэрэв үнэн бол. Том контрабанд хэрэг болно. За. Тэ хилээр хууль бусаар мөнгө оруулж ирсэн. Албан тушаалын хэрэг болно. Үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн албан тушаалтнууд. За. За. Тэгээд ганц контрабанд хэрэг биш. Энэ мөнгө хаанаас орж ирсэн? Мөнгө угаах гэнэ хэрэг болно. За. За. За энэ мөнгө хаанаас орж ирсэнс гадна яа Оросын тал яагаад мөнгө өгөх болов оо? Мөнгө өгөх болов оо? Оросын хилд гайлаар ямар ч хэлтгүй ингээ орж ирж байгаа чинь тэдний оролцоо яаж ч гэсэн үү? Аа. Байна гэсэн үг болно шүү дээ. Төвлийн чинь тагнуулын үйл ажиллагаа ёо. Гаднаас одоо Монголын тэг үндэсний аюулгүй байдлаа холбоотой нөлөөлөх гэсэн оролцоо. Энэ юу вэ? Цөөн дурдгаж байгаа дөрвөн зүйл нь эрүүгийн хувьд маш тодорхой заагдсан гэмт хэрэгүүд. Маш тодорхой заагдсан. Нөгөө талд худлаа бол хүнд гинт ирээд одоо хүнийг бүтэгдэг тий? Кино зохиолч. Олон мэдээл мэдээл тараадаг. За, дээр нь Орос Монголгүй тий? Үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн ажилтнуудыг араас гүйцэтгэх ажил зохион байгуулсан байна. Аха. За. За. Энэ гүйцэтгэх ажил нь гэхдээ Монголын хэлээс гараад Оросын хэл дотор явагдсан байна. Магадгүй эн чинь одоо би чинь Оросууд Монголд ирээд ийм байдлаар гүйцэтгэх ажил явуулаад мэдээ баримт цуглуулад тусгай ажиллагаа явуулаад Монгол юу гэж хэлэх вэ? Монгол улсын одоо Монгол улсын бүрэгт байдал таллаа гэж үзсэн. Тэгвэл. За. Тэгэхээр Орос Монголын дунд хэрэгдсэн эрсэн хэлцэн туслалцаа үзүүлэх гэрээ юм хамт үйл ажиллагааны аль баримт бичгээр та нар ажиллаж ба. Хоёр улсын хоорондох маргаан үүсэх вэ? Хөөе. Жомо алхаж байгаа байшингаа шатав гэдэг шиг. Их том гал өрдөж ин шүү. Хоёр улсын харилцан том сэв суулгачих вэ гэдэг асуудал байна. Үгүй эн чинь илт штэ. Оросууд 20 сая доллар Монгол өгж гэнэ гэдэг бол ингэж хэлж гэнэ гэдэг бол Монголын дотоод улс дарыг Оросод зохицуулах гэж орлоо гэж шууд зарлаж штэ. Хэн тийм л юм л та. Үгүй юм уу? Тийм бай. Энийг тэг ерөнхий сайд нь зарлсан тийм ээ? За. Ерөнхий сайд нь зарсан. Ерөнхий сайд нь зарлж байгаа гэдэг чинь энийг ерөнхий сайдын гар доор байж байгаа нэг бол цагдаа нэг бол тагнуулын байгуулга үйлцсэн гэсэн үг. Илрүүлсэн гэсэн үг. Тийм. Илрүүлсэн гэсэн үг. Эсвэл энийг бэлдсэн гэсэн үг. Тэгэхээр хэрэг илрүүлсэн үү кино зохиол бичсэн үү гэдэг бол дараагийн асуудал. Тэгэхээр хоёр талд ийм хоёр ноцтой зүйл үүслэх шүү. Энэ магадгүй эргэлтгчийн сонголтой холбоотой юу? Магадгүй. Тэгэхээр аль сонголтой холбоотойс үүс шалтгаалаад дараа нь сонгууллаад дуусна. За. Зарим хүмүүс ерөнхий сайд байгаад дуусна. Зарим хүмүүс ерөнхийлөгч байгаад дуусна. А гэхдээ энэ том асуудал чинь өнөөдөр хин нэгнийгээ ялах зэвсэг байсан байж магадгүй. Маргааш нөгөөдөр гэхэд араас нь хууль ажиллах фактууд шүү. Аль нэг нь шорондоо явж ижил, аль нэг нь эрүүгийн хариуцлага хүлээж ижил, аль нэг нь ямар нэгэн байдлаар хуулийн өмнө өвдөг сөгдчихэж дуусах тийм гал шүү. Тоглоом тоотон дээр шүү гэж та сануулдаг юм байна шүү дээ. Сонголтын шоугаар би нэгэ гүтгэх яах вэ? Тийм учраас энэ кино зохиолчд кинонда хит автаад тий? Аа кино хийгээд болоод байт юм аа гэд 10 жил явсаа. Аа 15 дахь жилээс чинь наад хийсэн кинонда өөртөө ороогдоод өөртөө жигнэсээ кино болгоо. За. Зарчим үрдэн шүү дээ. Хэрэг учрахгүй. За. Хэрэг учрахгүй. Зарчим л үрдэл. За ингээд бидний ярилцах цаг ингээд өндөрлөж байна. Ингээд бидний урилгыг хүлээж авч дэлгэрэнгүй ярилцлага өгсөн танд баярлалаа. Тэгэхээр сүүлийн үед анхаарал татж байгаа нэлээд олон ноцтой асуудал дээр та бас хуульч хүний хувьд өөрийнхөө байр суурь одоо гаргалгын анализыг хийлээ. Тэгэхээр энэ асуудал дээр бас ирэх хэрэгчэд хуульчид бас өөрөө өөртөө дүгнэлтийг хийж байхаа хийж байгаа бах. Магадгүй бас энэ хууль иргэцэн хувьд гарч байгаа энэ алдаануудыг залруулахад ч гэсэн таны энэ үнэтэй санал зөвлөгөөг бас хүлээж авах байхаа гэж найдаж байна. Ингээд таны цааш тааж амжилт хүсье. За манай энэ удаагийн ам нээвэл зочны ярилцлагаар улсын хурлын гишүүн асан хууль зүйн сайд асан Тэмүүжин оролцлоо анхаарлаа татсан үзэгч та хүнд баярлалаа.